Анда чамаас эхлэе. Чиний бодлоор урвагч хэм бэ? За. За миний бодлоор бол сэндэр гэж бодож байна. Аа яагаад гэж бодож байгаа вэ гэхээр би шууд эхний үеэрсээ дүгнсэн. Надад тэгж дүгнэх 3 шалтгаан байгаа. Хамгийн эхнийх нь болохоор манайх төмсний нухш хийж авах үед нухшин дээрээ илсэн чихэр нэмэх үү гэж асуусан. Тэгээ миний өөр нэг айгуу туршлагаас харахад одоо нухшин дээр үсэн огт илсэн чихэр хийдэггүй. Тэгээ эхнийх нь тэрэн дээр байгуу гахаад хоёр дахь дээр нь болсон чинь шүл бид нэг үг хийгээд манай шүл маань айгүй шингэндүү болоод тэгээ шингэндүү болсон чинь энийг яаж өтгөрүүлэх үү гэж асуугаад тэгээд дээд дээрээс нь төмсөн огт шийчихүү гэж хэлсэн. Гэхдээ би бол тэрийг яг санаатай ч байгаадгүй санаандгүй ч байж магадгүй гэж бодсон. А тэгээ гурав дахь шалтгаан нь болохоор яг яг энэ дээр нөгөө дим сам хийж явах үед би яг юу хийх юм бэ? Надад юмний юм хийхэд загаад өгөөч гэдгсэн чинь юу хийхгүй аргачих зүгээр ингээд гэдэгээс болохоор би яг хийцгүй зогсоод байсан. Тэгэхээр тийм учраас надад албаа жоохон санал өгөхгүй байгаа даа нуда гэж гадарсан. Санчирмаа таны хувьд урагч хэм бэ? Тийм миний хувьд үү? За тэгэхээр миний одоо хамгийн эцсийн байдлаар урагч гэж бодож байгаа хүн бол Одко. Одко нэгдүгээр үедээ манай баг болохдоо хүртэл загсан дээр асуудал гаргаад жоохон ингээд фейлдүүлээд ингээд бүр бяцлаа ийцэн. Тэгээ хоёр дахь дээр нь болохоор ялцчихгүй манай дахиад ингээд тусын халаагүй байхад нь шууд аваачаад хийцэн. Тэгээ тэрнээс болоо жоохон түүх ирсэн ч юм уу тэр хоол нэг жоохон онцгүй болох эхлэн тавигдсан баг гэж би бодоод байна. Тэгж бодчих шүү. За сонцгоо. Намаа чиний хувьд ормогч хэм бэ? За би болохоор андык гэсэн. За яагаад гэхээр яг эхний үе дээр бас надад бол манай багт тийм урагч байхгүй юм шиг мэдрэмж төрсэн. Тийм сая ингээд санчирмагч хэлсэн л дээ. Отко нөө нэг захсын манд бүснүүлсэн гэд. Захсын манд бүснүүлсэн үнэн. Гэтэ үнэхээр чадаагүй болохоор бүснүүлсэн юм шиг надад санагдсан байхгүй. Дараа нь биес очисон чинь бас ингээд тийм ингээд болохгүй байсан учраас тэгээд нөгөө багаас бол би синдэрэгч анд хоёрыг ер нь бол одоо ингээд сэтгэлжсэн. Гэхдээ яг сая 2 дугаар үе дээр Ананд намайг энд ингээ агуулхад би нөгөө нэг яг нохоонуудаа ингээ хайгаа байжсэн чинь над дээр ингээ орж ирсэн нэ төвшөө тэндээс намайг яачваа гэж орьсон байхгүй. Тэгсэн чинь би энд юм хийж штэ гэж тэгсэн чинь зүгээр хийж гинөө гэд анд орж ирээд юм авахта тэгж хэлсэн байхгүй. Тэгснээ би чи ямар муухай ингээ хүнийг зүгээр хийж ингээ татта би юм хийж байгаа гэж. Үгүй ингээ чамайг янз бүрийн хорлон сүйтгэх ажиллагааг зүгээр хийж ингээ хэлсэн гэж надад тайлбарлаж хэлсэн байхгүй. Тэгснээ яг гарангуутлаа төвшөө таны хүн тэр дотор зүг зүгээр сууж ингээ хэлсэн байхгүй. Ер нь бол за анд дэж магадгүй юм байна гэж бодсан. За баярлаа. Төвшин төрөө чиний хувьд урагч хэм бэ? Хин гэж гарч ирэх юм бол. За, миний үс сэжилж байгаа бол сэндэр. Тэгээ би бол өөөсөө нөгөө сэндрийг сэжилсэн хэвээр байгаа. Сайн тэгээ сэжигтэй ч хийдэг юм хийсэн. Одоо сэндрийн баг дээр очиод би амтлагыг хийсэн. Тэгээд ерөнхийдөө сэндэр нөгөө ингээд асуугаад хахад юмнуудаа нэг амар сүтэ хариулахгүй байж ил гэсэн. Тэр тэдний баг яваа хөө. Тэгээд эхний үе дээр анд сэндэр бид уурын нэг баг гэсэн. Тэгээд ялчгүй сэндрийн үйлдэлүүд гэр бүлтэй ээж хүний үйлдэл биш байсан. Амар ингийн юм дээр амар ингийн алдаа албаар гаргах гэж чигээсэн. За ойлгомжтой. Сэндрэ чиний хувьд өнөөдрийн урагч хэм бэ? За миний өнөөдрийн хувьд урагчаар номин гэж би ботсон. Яг тэр бүх юм дээр айгүй их тайлбар хэлээд байгаа байхгүй юу? Ингээд би ингэсэн чинь тэгсэн, тэгээд ингэсэн ингээд үйлдэлээ буруу хийсэн үйлдэлээ залруулах гэж байгаа юм шиг нэг тиймэрхүү төрлийн юм айгүй хажиглалтад байсан. Нэгдүгээр шатны дээр тэгсэн. Тэгээд сая гэхдээ хоёрдугаар шатны дээр яг би бас өөрөө яг саналн дээр сая хоёр маш хоёр хүн дээр яг эргэлзэж байгаа яг нэг хүн дээр тагцсан. Тэгээд намайг саналаа өгсөн. Тэгээд уучлаарай. За баярлаа. Одко.
чиний хэлж ирлээ. За, мэ урагч байх магадaltaй гэсэн хүн бол магадaltaй биш, бүр яг урагч гэсэн хүн бол Ананд. Ирэн энэ тэмцээнээс орж ирснээс хойш л би үс сансан. А эхний үедэр бол нэг хэд бол би дахиад хэлээ, би бүжгчин. Хүний биений хилмжиг бол ер нь бол хараад энэ хилчин. Юу их гэдэг, яах гэдэг, их гэдэг гэдэг нь бол хараад л чинь. А эхний үедэр бол Ананд бол ажиллаж чадаагүй. Тэгсэн залах уу тэр урагч нь ажилламаар байна гэхэд Ананд гэж толгойд өгсөн. Бүгд хөдөлгөөнгүй байж хад. А тэнгуудаа хоёр төр цаана уйлцсан ингээд хоёр өөр юм хийж хад. Тин чи Ананд их амталгаа хийж юм хэдөө ингэж хийсэн мөртлөө тагж хамснаа. Энийг хийчихүү гэж асууж масуугаад зүгээр ингээд асуух мэйг ингэж явж исэн. За саяны юм дээр бол манай аюуг тий. Манайхтэр бол бас зөндөө юм л хийсэн. Би бол тойрчих бол таа тэлж илсэн тий. Ананд яагаад таа бай гэж хилээлсэн. Тэгсэн. За саналаа өгсөнд баярлаа. За энд урагч дээр хоёр хүний нэр давхцсан байна. 2-2 санал тэнцүү авсан байна. Энэ бол маш ховор тохиолдол. Синдерт 2 санал байна. Одкод 1 санал, Номинд 1 санал, Амдад 2 санал байна. Энэ тохиолдолд хэрвээ заазуурн дээр урагчийн нэр гарч ирвэл урагч алд байгуулна. Яагаад гэвэл баг элд давуугаар санал өгөөг өгсөн. Ойлгомжтой юу? Тэр бүгдээрээ хэний нэр гарч ирэх юм бэ? Я. Ай, жаруусаа. Би их ихтэй байна. Тэгээд энэ заазуурн дээр хэний нэр байгааг бүгдээрээ харцгаая. Би ч мэдэхгүй. Энэ дугаарыг урагч бол